За Look TV хэрэглэгч та бүхэндээ битээр энэ удаад Look TV аппликейшнийг хэрхэн хялбар аргуудаар ашиглах талаар бяцхан зөвлөгөөнүүдийг хүргэе гэж бодож байна. За. За та анх Look TV-д бүртгүүлэхдээ энд нэвтрсэн хэвээр ах гэдгийг сонгох юм бол та дараа нь дахиж нэвтрэх шаардлагагүйгээр байнгын Look TV-д нэвтрнэ. За тэгээд миний үсгээс. За миний үсгээр одоо энэ маш олон юмнууд байгаад штэ, цэснүүд байгаад штэ. Энэ цэснүүдийн талаар товчхон тайлбарлавал. За тий. За жишээ нь данс цэнгэлэх хэсэгт та төгс карт ашиглаад дансаа цэнгэлэх боломжтой. Тэгээд ямар нэгэн байдлаар кино контент сувг идэвхжүүлэхдээ энэ хуримтлаасаа цэнгэлээд үзээд явдаж болох юм. За миний купон хэсэгт ямар нэг урамшууллын купон код танд ирэх юм бол оруулаад түүнийг ашиглах боломжтой байгаа. За миний татсан контентууд хэсэгт хэм бол таны татаж авсан контентууд харагдана. Инснээр та интернетгүйсэн ч гэсэндээ энэ хэсгийг бол харах боломжтой юм. За түрээслсэн болон үдсэн киноны жагсаалтууд бас энд байгаа. За харин тохиргоо хэсэг рүү ороод утас болон IPTV-ийн холбох салгах тохиргоог та энд хийж болно. За дэлгэцнийхээ нэвтрлийг тохируулах боломжтойгоос гадна бүртгэлтэй төхөөрөмжүүдээ хараад хилээ сонгох боломжтой. За тэгвэл миний юм ойлгомжтой болчлоо. Тэгвэл ямар нэгэн контент кино түрээслж үзэж байгаа яг үзэж байгаа явцад жоохон асуудлууд байгаад ид юм аа. Яаж киногоо амархан гүйлгэх вэ? Яаж дууг нь багасгах вэ гэсэх үү? Тэгэл нөгөө утасныхаа зарим тохиолдолд гэрлийн нэгс гэж багасгах шаардлага гардаг шүү. Тэрийг хялбархан хийх боломжууд байгаа юм. За тэрийг хийхин тулд тахлаа за хоёулаа кино сонгоод оръё. За тэгэхээр та хэрвээ дууг нь нэмсгэж багасгахыг хүсэх юм бол дэлгэцнийхээ баруун талд хуруугаараа дээш таш гүйлгэл дууг нь хэсгээд багасгах чинь. За харин гэрлээ тохируулъя гэх юм бол зүүн гарт алтан дээш таш гүйлгээд гэрлээ тохируулах боломжтой байгаа. За тэгээ эндээс бас хэвтрлээ сонгоч нь. За харин дэлгэцний доор харагдаж байгаа цаожин дээр дарах юм бол та уцаа эргүүлсэн ч гэсэн таны үзэж байгаа кино маань яг нөгөө нэг анх эхлүүлсэн байраар хадгалах боломжтой байгаа. Тэгэхэд эргээд авахгүй нь шүү дээ. Эргээд авахгүй тийм. За харин үзэж байгаа киногоо гүйлгэхийг хүсэх юм бол та за зүүнээс баруун руу гүйлгээд үзэж байгаа үсгийг нь цогсоохыг хүсэж байгаа минутын дээрээ тавиад киногоо үзэх боломжтой. Ийм амархан байсан юм уу? За тэгээд киноныхоо дэлгэрэнгүй болоод трейлерүүдтэй бас танилцах боломжтой. За тэгвэл киноны хувьд бол ийм байна. А ТВ суугуудыг бид нэр үздэг шүү дээ. Яаж одоо амархан нөхөж үзэж яаж болох вэ? ТВ суугуудыг үзэх талаар жоохон танилцуулъя. За жишээ нь за Монголын үндэсний телевизийг сонгож үзье. За тэгээд нөхөж үзэх дээрээ дараа та дээш гүйлэх юм бол энд одоо нөгөө ТВ хөтөлбөр нь харагдаж байгаа. За эндээс үзхийг хүсэж байгаа хэвтрүүлгээ сонгоод ок дараад тэгээд үзэх боломжтой. За ТВ үзэх нь бас ийм амархан байсан юм биш үү? За та бүхэн ч гэсэн би дөнгөж сая сурлаа. Надтай адилхан бас Look TV аппликейшн аа амархан хялбархан ашиглах аргуудыг бас эзэмшсэн байх гэдэгт итгэлтэй байна. Ингээд дараа дараагийн дугаараар Look TV-г өөр олон ямар боломжуудаа байгаа талаар танилцуулнаа.